зургийн чиглэл юм бол тийм зэрэг бичсэнийг тодорхой зэрэг юм таая гэдэг чинь зургийн хэмжээс гаргасан төрөлд бичсэн бол тодорхой чиглэлтэй тийм үү гэж болоо. Тэгээд за шинэ зүйлийн арга зүй ялгын нэг нь тахлын тэр бас болоо хэмжээ аавтай хэлдэг. Тийм тооцоо хийж байгаа. Одоо болохоор бид нэг оршинч, гаралтынч, хатмал биш утгатай яг гэдэг нь байна. Тэр нь бол дараалтаа ажиллах. Яг хөөе хитэг юм байна. Энэ хэлсэн байгаад энгийн бичгтээ нэг бол өнөөдөр босоо ажил нэг хэлдэг. Энэ нь бол хүнсний дээр хуцаар ажиллах болохоор энгийн юу гэж хэлэх вэ? Босоо гэж хэлэх үү? Орчны дараа бус ахуйн дараа гарах гэж байна. Тодорхой хавс осоороо саарай цаасууд гэж. Тэгэхээр одоо нэг юм бас ихлээр тарах үсэхтэй эсвэл тарахлаас нэг үсэх. Цөөн тарахлаас тарах үсэх. Энд яаж хийх вэ гэж зэрэг ийм нэг яаж хийх вэ гэж бодсоо. Би бодсоо үдээс хойш нэг яг их зүйл хийх үүтэй. Ашиглаж үзье. За шийдсэн байна. Нэгээс болон гадна нэгс үүсгэсэн шийдлийн бүрд зур болоо олон зур байдаг чинь зургийн хэмжээг бодоод ажиллах юм гэдэг зүгээр юм бол бол болтын хэмжээс бэлэгдсэн байна. Тэгэхээр олон хэлээр яг л тэр зургийн зургийн юу болж байгааг яг тайлбарлаад шүүдээ энэ үгүйсэн. Үгүйсээр яаж болох вэ? Үгүй чинь хоёр үгтэй байх уу, гурван үгтэй байх уу, олон үгтэй байх уу гэдэг нь бүгд хараах байх юм уу? Бидгүй болоо айх болохоор энэ юм зүйлээ тэг яг хэдийн байх юм бэ? Яг тэр тустаар байхгүй тэг Эхдүүдийн ухлууд яг хэрэгтэй болсон байдаг. Гэхдээ хэдэн хэдэн байдлаар үүсгэдэг юм байна. Хэдэн ч бидний нийлүүлж байгаа ухаан нь яг хүмүүс дээр хамгийн их үүсэж байгаа юм байна. За, олноос нэг юм гэхэл чинь өндөртэй ихнийг их хэлдэг гэсэн үг шээс таарсан бол чинь юм бол үгүй биш зүгээр нэр үгүй биш ямар нэг юм одоо хэл чилийн үсэл бүх төчтэй энэ мэдээлэлд байгаа сайн шиж чам уу шиж чам гэдэг юм байна. Фэйсбүүктээр юу пост хийсэн доош бүр тусаах юм хийсэн. Тэгвэл хийх хүмүүс бүгд дэмжиж байгаа юм уу? Хийх хүмүүс эсвэл байгаа юм уу? Бидний ахмата э концепцио хийх юм бий гэж хэлж байна. Тэгвэл тоо ийм ашиглалтэл зогсчих юм уу? Тусгүй юм бол биш гэж байна. Олон сонголт байдаг. Бүгдээс бүгдээр авах гэж жишээ юм бол очоод байна. Монгол хэлээр хэлсэн тэрийг байгаль орчуулж ярих юм бол наадзах нь бүхэн тоо өөрөө өөрийн хаалт хүчтэй. Олон тав үгтэй бүгдээс чинь англиар хэлэх долоо хэлж байна. Монгол дээр бол болчихно. Тэгэхээр заавал таас тав үгтэй байх юм. Тэгэхээр үнэхээр бид бидний шинжилгээ хийхэд бидний бүх болгоныг хэмжээний хэмжээ хийх бол бүх тасны хэмжээ үнэ нь бидний тодорхой хэмжээ юм. Тэгэхээр бүгдний яг үүсэх үедээ энэ бүгдийг хэвчээд ажиллах хэрэгтэй. Тэр юм үүтэй болох юм. Тэгэхээр энэ яг тэр бичвэрчтэй гэдэг нь арга биш. Тэгэхээр нэг объект хийсэн арга болж байхад тэндээс ийм юм болохоос яаж чиглэл өгөх вэ? Сиэн бичвэрчтэй
sin parte de la sin el trato sin de ni soy que para hacer yo de la decisión за тэгэхээр арай чөө тодорхой болохоор тэгээд арай яг юу хийх гэдэг нь вэ? Тэгэхээр зөвхөн бидний хэрэглэх юм бол юм чадвар л таа. Зөвхөн юу гэдэг нь бол тэгэхээр багтаа тодорхой юм гэж гаргахтай байсан шүү дээ. Арай нэг юм их хэд ч юмсан юм шүү дээ. Тэгэхээр тэр яг үүнийг хэлдэг шүү дээ. Тэний үгээр тоохоо. Эхлээд Энэ нь зөвхөн хасмаа шинжээр л байна. Бүгд энэ нь хасмаа шинжээр бүгд хасмаа шинжээр яаж нэгэн юм багтаа. Тэрхүү юм бол хасмаа шинжээр. Өнө талахын дэч гэсэн үг ахын дотор энэ зөвхөн хэлээр болоод байгаа юм шиг байна. Тэгэхээр энэ бүгд зөвхөн үгтэй юм байна. Угаса хүчит бүгд үсэж бүгд цогцолгоод байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр тантай ажиллана. Өнөө нэгэн үг хэлж чадчих юм бол бүгдэн хийж байгаа юм байна. Энэ бүхэн дэж болж байгаа хэрэг. Тэгээд одоо нэг юм уу гэсэн юм дээр параметр болчихгүй шүү дээ. Ахаа бохоо дээр ахаа. Энэ дөрөвлөө дөрөвлөө гарч байгаа юм дээр асуух хэрэгтэй. Бүгдэн нэг өөр параметр гэсэн юм. Энэ ч болохоо нэг параметрийг тэгээд автаар авчих гэж байна. Тэгээд яг нэг тодорхой чип байх надад ансхан бот ахантай хин өөрөөр хэлбэл зөвхөн хин болох шалтгаан чип нь ямар тодорхой байх вэ гэх юм. Тэгээд үнэ то байс Эх тут бүгд энэ хасаад бичсэн юм. Тэр тэрийг олон одоо оруулах гэдэг оролцоо гэж болдог шүү дээ. Тэгээд яаж юм чи яваа байх. Оролцоо оролцоо манай цайд болоод хийх нь болгодог хатар зөв. Энэ хасаад бэ. Тэр дуусах боцоо яадаг байх юм бэ? Тэр дээр одоо чи яг кибер транзакшн активашн бол авчих болоо. Одоо гэх юм одоо ноц. Тэр юм чи яваа байх. Монц төгөөсөө таахж байгаа байгаад та. Тэгэхээр өөрөөр хэлбэл онцсаа одоо таашгүй байгаа зүйл гэдэг нь зөв үг лээ. Тэгэхээр очиж. Эндээс таашгүй хаад өөр активашн хугацаа ингээд явж болж байгаа юм байна. Тэгэхээр маш их болж байгаа юм. Софт базаар очиж байгаа. Яг үгээр одоо очивын яг нэг фреймворкийг ашиглаж байгаа юм шиг байна. Үндсэндээ хоцрой ихтэй яаж мөнгө хэлбэр дээр хийж чадах вэ? Одоо яаж болох вэ? Python-ч юм уу гэдэг нь бол Astoda notes дээр тоор яаж холбох юм гэдэг нь хэлж чадвал тун байх болохоор биш юм дээр биш. Аа тоо. Хамгийн гол нь хэлж байгаа. Тэгэхээр энэ нь хийхэд бол computation гэж яаж мөнгө хэлбэр дээр хийх юм бэ гэдэг нь тодорхой байна. Ийм Оролтууд гэдэг
одоо нэг өгүүлбэр байна гэхэд ихний үгээр бидгээр болсон тэр нь нийслэл болохгүй. Хоёр тухайн үгээр болсон тэр нь нийслэл. Тухайн тухайн үгээр болсон тэр нь нийслэл. Үгний төсөл дээр болохоор хин бол тэр үгээр ихний үсгийг нь бийгээр болсон. Хоёр үсгийг нь бийгээр болсон. Хоёр үсгийг нь бийгээр болсон. Хамгийн ихний дээр байсан шүү дээ. Тэрс дэж удааш чадхгүй. Тэр тоо болохоор гэр тоо хатгаж шүү дээ. Тоо аваад эрт болохоор тэрээс нь болчих тээ. Тэгвэл энэ дээр зөвхөн өөрийнхөө шууд тал нь биш. Монц э монц хиймэл тал хэрэг болж байгаа. Тэрний яаж өөрчлөх юм бэ? Энэ нь өөрөө бий чаа байгаад байгаа. Тэр бидний тайлбар хийх гэж байгаа. Яг нэг тийм байх ёстой байна. Гэвь юм чинь. Энэ бол онц төлөвтэй гэдэгтэй энэ нь тоо арасхийн мэдээлэл юм аа. Үндэндээ хангаг гэдэг нь шүү дээ. Радиомор төрөлдөр ахлах нь гол янз бүрийн үйлс шүү дээ. Ортосо хийх байх та нууц байх, онцоос нууц байх, эндэр болох, онцоос гарч байх байх. Бичиг бол гарч байх болох тийм. Би тэрийг бас өөрөөр ажиг авч шүү дээ. Тэр яг л үнэ гарсан ахартай гад үзэж байгаа юм шиг байна. Хамгийн гол нь гарсан ээжсэн ахартай байна тийм. Бид нар хаарын нэг бол хаачаас өсөж байна. Ачаа мөн гад юу хийх гэж байгаа юм бэ? Юу л яаж болох вэ? Юу ч дээ таагүй байх юм аа. Тэгэхээр юу ч дээ болох вэ? Захаа захаа хор толгой явсан юм байна тийм ээ. Тэгэхээр нэг юм дээ дөрөвс юм уу яа гэж юм бэ гэдэг. Тэрийг нэг олон өөрчлөх байх юм тийм ээ. Алин бодлого бидний гой бай гэж хэлж байна. Тэгэхээр алтаса цаашлаа чихийн төр байх юм зэрэгтэй. Тэр чихийн бүрийг уулах эсвэл тэр багтар болгоо. Тэгэхээр энэ нь юу вэ? Олон хайр болсон гэдэг. Бидэж маш их яваа тусдаа бидгаа зайлгүй. Бидсээр аваад багтар болоод байгаа юм шиг юм. Ийм юм бол хамгийн зөв хаз гарч гацаж шидэв те. Ганцхан шиг үүсвэж байна. Эсвэл яг үүнд хүрэх юм яг хэзээ бичсэн үлдэг. Тэр яг шиг болов уу нөгөө шатаста таам нөгөө зүйл үүсэх хийсэн юм. Тэр яг үүнд айгаас юм биш. Шинээр үүсгэсэн юм аа. Энэ зүйл ч болов тууц юм аа. Энэ нэг юм хоёр юм болж байгаа. Орхон нээсгэлээр бол дараа нь үгтэй хаалга байхгүй тийм. Энэ тундаас нь мохоо гэж чинь болохгүй. Үндсийн эндээс мохоо гэдэг эндээс мохоо гэдэг орхон ганц удаа очиж байна. Тэгээд сум бол гэдэг юм байна. Ганц бол ганц нь ахтай юм байна. Мохоо шүү дээ. Ихэнх бол бүгд хэр хол явах юм тийм хөөстэй биш юм. Хэр хол явах юм тийм бэлчих юм бол үнсэндээ нэг юм тийм байх юм байна. Би яагаад гэж боддог. Тэгээд дээрэс нь нэг юм яг боддог. Тэгээд ахаа болгоом уу хаана шинж тэрх юм гэдэг тийм байх юм гэж боддог. Энэ хоёрыг бүгд л хавч гэж байна. Ахнас энэ гэнэ тэр хуцаагаар ахнас энэ амьдралд юу яаж юм байна гэж бодож байна. Чихний бол түүний тэр зурганаас капшны үүтэ бидний парс үүдгийг багч байна. Тэгвэл зурга зүгээр үлдээх болохоор явахгүй шүү. Зурган дээр синий дээр суула тэрийга мотон синий зурга ойлгоод нэгэж багч байна. Эндээс цаашаа тэрийг одоо хин хэрэг ойлгосон гэдэг нь одоо нэг чих болоод үү? Яг л тэрийг дараагийн тэр RNA-ийн нэгнийхэн багц болж байгаа.
Энэ сэдэв үүгээр болох юм. Тэгээд тэр үүгээр хэрэгс баримтгээс нь тооцоод явах юм бол зураг яаж байх болох юм гэж бодлоо. Бид нар тэ одоо энэ одоо том зүйлс тооцоод явах юм шиг байна. За одоо ингээд илүү яг хэлхэ хамаагүй юм болж байгаа юм байна. Энэ чиглэл бол энэний цаашдын тэр одоо математикийн гараа юуж байгаа юм дараах хараа дэлгэн ярих. Тэний нэр яг арайны ашигтай бүтээгдэхүүн гэж болох юм байна. Ажилтэн бүхэн тэгвэл чиглэл бол одоо дэжорсдээ санаа үүсгэж байгаа юм. Тэгээд юу хийж байгаа юм гэхэл ийм үгээр үүсэл ийч дараагийн осны ийг дараа ял осны хийх юм дараа хайр ял осны гэж хэлж байгаа осны хийсэн гэдэг нь бид нар ийм зааж тасвах хаа. Тэгээ автономын оффкаст нь яаж хийжтэй автоном болохоор их юм байна. Тодорхой зэн ноц гэдэг нь юу гэж байна. Тэгээ хамгийн сүүлийн үеийн багцсан бичлэг ярьлаа. Эндээс ортосо тодорхой явдаг вектор шатчмаа. Гэхдээ энэ чинь зөвхөн энэ үгтэй биш. Өнхөөс сул вектрийг одоо энэ бадар цараа явуулсан гэдэг нь нийтийн үг гэж байна. А тэгээд эндээс дараахаар аппликейшн авчиж гаргачихлаа. Энэ бас ажиллаж байгаа юм. Гэхдээ шилжилтүүд бол олон төрлийн бадар цараа юм. Тэгэхээр манай хэсэг сонсох юм бол бидний яаж зарах зүйлсээ шүү дээ. Тэгэхээр тийш хүсэл бол анхаас нэг сугаар авч хэлж байгаа шүү дээ. Тэгээд юу болох вэ гэхээр энэ параметрыг бүрдүүлж шүү дээ. Энэ ямар матер цогцох юм бол хамгийн зөв хайр авах юм гэдгийг одоо асуудагш шүү дээ. Хүмүүсээ зөвлөх юм бол энэ ямар нэгэн матер цогцох юм ямар матер цогцох юм тэгжиж хамгийн зүйл байгаа юм тийм. Тоосоос шүү дээ. Хамгийн зөв үсрэг байхлаа чийлэгс хаах хэрэгтэй юм байна тийм. Хаос гэдэг нь хаач дээр юм байна хаа. Тийм. Графистэй байгаа юм тийм. Эвэнтэд зүйл нэг тал ачаа чийлэгс тийш. Заавал бүгд хайрсаа. Тэгэхээр арга болсон дахиад нэг нөөци арт болох үйлчлэг багцаа гаргаж болохтой. За харин зөвхөн бох бох үйлчлэг тэрнээс хамаагүй энийг үүгтэй энийг чинь энэ тэр чинь болоо одоо энэ матрицын хэмжээ энэс хааж болохгүй. Энэ матриц нь яг юу гэвэл орлын хэмжээсээс нууц байдлын түлхэх хэмжээс юм ядаг тийм матриц болохгүй. Тэгэхээр энэ хавь формын сонголт учраас энэ юм болох юм шиг. Тэр ахмын бас жоохон гомдлын юм шиг болох юм. Энэ ч юм болохгүй. Тэр бол манай одоо тэр моделийн нэг одоо хайр тав гэж байна. Моделийн нэг хэсэг гэсэн тэр мэдээлэлч болохгүй. А тэгээд тэндээс сурцсан дараа юм адрцтай яаж хамгийн зөв сонгох вэ гэдэг нь тэр одоо манай айлын бизнес гэсэн юм байна. Тэгээд одоо энэ дээр бол бид нар тэ эндээс чинь юм бол ойлцоо бол энийг явуулах тэгээ чиний сэтгэл байхгүй байсан бол өөрийнхөө хавсаг байхгүй байсан бол тэгээ яваа хэрэгтэй байхгүй шиг ийм юм аж ахуйн хэвшлийг багд яваасан шүү дээ. Яхаа артист юм чинь тэгээ бол ийм одоо яах вэ гэсэн тэгээд бид нар бүсэн гэж болсон тэгээ ашаас хэлсэн юм яагаад ийгэс хэлсэн яагаад ийгэс хэлсэн хэвээр тэрний дараа нь яаж хийх вэ? Асуулт өгсөн шүү дээ.
Тэгээд өмнөх мэдээлэл бүрээс хийх боломжтой юм байна. Яг хараа зарим мэдээлэл байгаа жаад өөрөө хийх боломжтой юм шиг бид ч сонирхдаг. Тэгээд тэр бол бидний хэвшилтэй болоод бодлогын ингээд хэцүү байгаа учраас бодлогын үнэч ийм зүйлс гацсан байгаа учраас энэ зүйл дээр бол аюулгүй юм байна. Энэ зүйл дээр бид юу хийх вэ? Тэр үүс бий. Тэгээд араас нь хийх юм шиг болоод мэдээж үгээр бодлоо тийм одоо гаргаж байгаа шиг боломжтой юм. Бидний хэмжээ тань юу вэ? Бидний хэмжээ тань одоо энэ операцийн дэш тийм хоёр электрик бий тийм эсвэл нэг нь матрицаар үүсгэх тийм эсвэл нэг активашн функцтэй нэг боломжийн ялтай функц аваад тийм тэрийг компонент компонентоор нь очиж тийм энэ утгаараа дандаа яаж болох вэ гэдэг нь одоо маш тодорхой. Үнэхээр боломжийн авч үзэнтэй ярил тийм ахаа хүмүүс өөрсдийн болох байгаа шүү дээ. Тэгээд яг очноо нөх хавцны хавц ч юм уу тэгээд болох болохоо. Тэгэхээр тэрийг яаж болох вэ? Тэгээд тэр төмөр зорлог болох юм байх гэж болж байна. Тэгэхээр анхаасаа функц өгдөг, функц тодорхойлохдоо үнэндээ тодорхойлсон одоо уламжлалт юм шүү дээ. Тэр тодорхойлж авчих юм байна. Тийм болохоо үнэндээ байх юм. А тэрнээс биш дээ. Дорын функцыг би сууж авах юм бол тэр мэдээжтэй уламжлалт байхгүй шүү дээ. Маш их зурчад яагаад активаш функцээ сонгох аргагүй юм шүү. Тэгээд тэр бол гоочтан одоо чиний гинээр тэр бид нар тэр үеийн яаг оргэсэж тэр болж байгаа бол ягнаас оргэс мохцоочрас болохоо шүү. Тэгэхээр чинь активаш функцээ нэгс сонгох юм бол тэр одоо тэр намайг одоо багт өөрчлөж ахмад их өөрчлөлтөө гаргасан биш үү? Ахмад их өөрчлөлт зүйл юм аа гэсэн юм харагдаж байна. Тийм ч бас өөрчлөлт зүйлүүдтэй дэдэг гэж яаж болох вэ? Тэгээс яг тийш юм уу? Чухал үү? Мэдээж чухал байх уу? Тэгэхээр бид нар тэр чинь хэдэн давхар лейлтэй байх, хэдэн хэдэн дэмжтэй байх юм. Эндэрийн тэр лейл бол ямар квешн функцтэй вэ? Хамгийн сүүлд бид нар юу хийх вэ? Хэдэн мэдээлэл юм чинь энэ чинь одоо лосоо яаж болох юм? Кэсэн мэдээлэл юм чинь бидээ хамгийн анхны одоо сонсохгүй тийм ч бас тэдний цаг барам гэдэг нь байна. Тэдний өөрөө search болох юм. А гэхдээ нэг бэлтгэсэн дараа бол за тэгвэл бусад тийм өөрийн энгийн параметрыг яаж хийх гэж хүмүүс бодож байгаа юм бэ? Тэгэхээр бод тэр параметрыг сонгож байгаа бид нар application үү яаж байх вэ? Сонгож үзье яваад байгаа шиг байна. А нэг модель сонгочлоо хоёр модельд өгөөдлөө бидний хайцуулах юм бол тэнд яг ажиллах юм гэсэн үг өгчлөө өөр бүтээш хүмүүстэй байх гэж бодож байгаа юм. Тэгвэл тэр чинээ магадгүй одоо зэрэгтэй дээр бүр нийт бүхнийг удаарах чийдэж үүтэй ялхаа болчих واخхой. Тэгвэл тэр тийм нь бол өөрсдөө цаа юу яагаад вэ гэдгийг мэдчих хэрэгтэй. Тэгвэл хаана нэгтэй тэр багажтай зүйл одоо нэг юм бид тооцоо хийх юм бол тэр мэдгүй бас яаж хийх вэ?
одоо тэгээд тэр зарим нэг ногоон авчихсан байгаа. Тэр ногоон нь яаж болох вэ? Тэр ашиг дээр зарим ногоон нь ногоон зарим ногоон болсон. Ногоон нь ямар байна? Харин болсон тийм. Эх ногоон дээр заавал тийм хамгийн их хавтар болсон тийм. Бидний үндэс чинь тийм энэ параметрлуудаа хамгийн зөв сонгож авсан бол энэ ногоон дээр их бас байна. Энэ чинь бол одоо синтез нэг маглаа гэхэд тийм байна. Эндээс хашигтай үйл бол софтмас авч байгаа гэдэг нь вакцин болох сонгож болсон гэдэг. Гэхдээ зөвхөн их хавийн жишээ бол софтмас авах. Асуу юу гэдэг нь яаж шүү дээ. Тэгвэл энэ бол ийчс гэсэн арай ий байх тусдаа шиг үгүй бол энэ хамгийн том тоо байсан болохоор энэ бараг дөрөв дахь тасалбар их юм болохоор бид арай ихрас савхт тоо тийм тоо цогт мартаа юм болчих юм байна. Тэгээд ногоон юм чи багсдаг ногоон дээр тоо чи ийм компани байна. Эднийг үгүй сонс бараасаа болоод мартаа болохоор хиймтэй багц юу хийгээд байгаа вэ? Энэ хамгийн их нэгжсэн дараа дараагийн үеийнхээ ямар бодлоо сонгох вэ гэдэг нь байна. Тэгэхээр бид нар хэрвээ бидний үеийг ашиглах бол ямар бодлоо болох сонгох ёстой вэ? Бид нар дараагийн үеийг ашиглах сонгох ёстой. А тэгээд тийм биш байгаа бол бидний бүгд автаа байсан ч гэдэг. Бид нар автаа тоцоо явахыг таамаглаж өөрчлөлт хийх хэрэгтэй. Тэр автааг яваад бас хэрэгтэй юм байна. Энэ бодлоо чинь яг түрүүний хаа түрүүний зөвлөгөө гэдэг нь сохмасаа болоод үгийн байсныг олсон. Ачаад өгсөн бидний нэг юм яг ачаа. Эсвэл сарвар үстэй. Тэгвэл түрүүний хамгийн доошд нь дөрөвдөөр нь хоёртой үсэн шүү дээ. Тэгэхээр ачаасыг энэ софтмод дээр үүсгэж болохгүй. Тэгээд тийм багцаасаа төвсөс сонсоо. Тэгээд яг сонсох боломжтой шүү дээ. Энэ бол хичнээн одоо хийх боломжтой аргатай сонсох боломжтой. Тэгээд энэ сонсоо тэгээд цаашаа явах шиг тэг ийм багцаа одоо зөв сонсох юм байна. Энэ гаралт чинь тэгэхээр багцны нэр чинь эндээс үүдээ багц болсон чинь эндээс ямар нэгэн ямар багцтай сонгоцвол гэсэн маш тийм. Тэгэхээр чи зөв эхэлж байгаа юм байна үү? Тэгэхээр энэ багцтай параметруудаа сонгосон дараа бол ямар уу гарах вэ гэдэг нь дээр багцаа сонгохтой ажиллаж байна. Тэгэхээр тэр багцаа бид хэрхэн тестүүд хийх юм бэ гэж асуусан юм байна. Тэгэхээр арай хэв хэв багтаа сонгох тийм аа багтаа сонгох гэдэг нь юу вэ? Хэвээр сонгох. За тэгээд энэ параметруудаа сонгоод авчих юм бол эсвэл ямар нэгэн байдлаар дэвшлээс ичлээс хийх юм бол багшаа явах бол боломжтой. Тэгээд одоо том төмөрийг бичсэн шүү дээ. Энийг нэг багцаа үүсгэж, энийг нэг багцаа үүсгэж нэг тэгэхээр тэгээд асуусан болоод энэ яг юм бий яа гэсэн тийм биш яг зөв юм болсон гэдэг нь зөв юм биш болсон. А тэгээд хаосаа бүтчихвэл хаосаа бүтээх арга байхаа тийм одоо хандлагаас оорсон шүү дээ. Тэгвэл тийм яаж хийв гэвэл тийм бид бүгд бас сонгож сонсч дуусчаа тийм тэгээд тэр зоосоо хамгийн гол багшлаа. Тэр зоосоо багшлаа. За тэгээд ямар ч хийх юм бол тэр хамгийн шийдвэр зоосоо багшсан байх. Тэр чичиг хөө явчаа. Энэ үгээр хасаж боломжтой. Тэгэхээр энэ чинь бидний өөрийнхөө нэтворк дээр хатаагаар тэнийг хийчихсэн гэж байна. Тэр фолбек хийчихсэн шүү дээ. Хийх бол тэгвэл одоо энэ нь тэгвэл одоо энэ нь болчиход байна. Тэгэхээр
Тодорхой хэмжээтэй хэд ахтай байлаа. За энэний үүд бол гохоор хэмжээтэй ч байсан тийм. Тэгм үүдээ доосо бодоо нэг бас хаа зарчих юм байна. Ганцаар хандаа бол өөртөө хас гэдэг үлээд энэ тодорхой хэмжээтэй маш үгний байж үүдээс нэг юм байна. Тэгээд ашиг хашиг байгаа. Эхисээс бий юм байна. Одоо үгч явахгүй бол чи хийх юм бол одоо манай сайт дээр очих үстэй шиспиний бүх бүтээлийг уншуулж байгаа шиспи шиг дөрөж бичвэл юм болох ч тийм тэр чинь зам үгийн үгтэй байсан ч сайн хийж үлээ эсвэл үсгээр явах юм бол амьсгал сервис гэж үү тийм хатаад байж ч болох юм тийм бүгдээр нь сурах гэж байгаа бүгдээр нь сурах гэж байгаа юм бол тэгэхээр хэсэг хэсгээрээ шинэ багц шинэ багц шинэ багц шинэ багц. Тэгээд энэ энэ хүнсээр хамтарч ажилладаг энэ амьдрал хатаатын хэлний бичсэн одоо хаан гэдэг нэр байна. Бид хараад үзэх юм бол энэ ганцхан бидний зэрэгтэй бидний ха юмчсийг үүсгэж орсон байна. Дахин зэрэгтэй хамжийн зөвгөөтэй бидний сайн уу хийх яваа боцхой гэдэг нь үчирсэн бол багтаа үзэн багцсан. Тэгвэл ийм юм яг энэ зэрэг багцсан бичиг нь ч бас нэг төрлийн зэрэгтэй одоо бодлого бичиг болов уу гэдэг. Яаж нэг юм бичсэн юм бэ? Одоо ямар нэгэн жишээ байх юм заавал чинь бол өснөө энэ страны хамаагүй дээр заавал яаж одоо текстийг хэлдэг болох хэж юм бэ? Тийм юм хийх хэрэгтэй зүйл бий байсаа. Эсвэл одоо дата яаж үүсгэж юм бэ? Тэр юм хийсэн бол байх шиг. Яг энэ бодлоо тестээр нь хийх юм бол болох ба. Яг дараа дээрээ Microsoft-с гэдэг нэр хэлээд бичихгүй бичихгүй болохгүй. А гэхдээ тэрхүү араас бүгдээр гаргаж ирсэн юм бол яг гэж болж байна. Үнэн чи цоорол бүгдээ яг юмний үсгийн бүхэлдээ үшинзэн өөрөөсөө бүгдээ яг энэ юм юм байгаа гэдгийг олж хэлж байна. Энэ сэдвийг харахад бол цааны бодлоо хараад байгаа юм шиг. Мөрчлөө нэг яг хийж байгаа юм. Энэ хийхээ хэрэгтэй. Утсан яг юу вэ? Асуулт болон яваа. Энэ юм уу? Яагаад энэ юм яаж хийх вэ? Тэгэхээр тэгэхээр энэ энэ жишээ утсан хуцаагаа аваад сценарийн цагаас суртал чи гүйцэтгэл хийх ажлыг тоцоо. Энийг юу гэж хэлчихсэн. Тэгвэл гүйцэтгэл сонирхол үзэл тэгээд шаардлага асуух дээр хараагаад юм хичээл бичвэл асууж болох шүү. Юу болов тест нэрсээ тоо хангалттай сайн ойлгосон юм уу гэдэг нь тест асуулт байх ба. Үүнд нь уршаа болох нь яаж бичиж явах вэ? Яаж бичиж явах вэ? Яаж бичиж явах вэ? Тэгэхээр энэ хүн функц яаж бичиж явах вэ гэдэг нь бид нэг төрөлд хийсэн аль төрлийн зүйл яаж юм бэ? Тэгэхээр тийм хэрэгтэй зүйл сүүлд боцож явах хэсэг нь юу болохтой лига чихлийн яг онцгой юм байна. Ахтаа болохтой чи болоод яг шинэрах тийм хөөгөө болохгүй. За тэгээд нэг хэрэгсээ хэлэх юм шиг хараад тийм яг тэр шиспиний бидний бүхэл хатгийн дээр нэг болсон яг тодорхой нэг логик жишээ чинь нэг бүтээлийн аваад нэг болсон юм шиг сайт дээр бичлээ хийж болох үү. Энийг тэр үшиг цогаа тэрний дараа шинэ одоо тэр чинь юу гэж байгаа бол тэр энэ дата байгуул тэр чихэн шиспийн сайн одоо бүтээл авцсан тэр тэрнээс энэ параметр яаж сонгох вэ гэдэг тэгээд дараасаа хоёр тоо тааж байгаа юм тэгээд дараасаа болж байгаа. Тэрнийг
소송은 아이고스로 들어갔대. 인사로. 이 부분이 따라서는 아이고스로 쓰이, 따라서 이게 쉽지 않아서 하거든. 이게 대부분 소가였을 때, 힘들어도 바람들 무엇인지 어찌하세요? 어디서 부탁을 어찌하세요? 이게 소속된 유창 어떻게 만들지? 미세인 각각 동원해서 먼저 가르치다 오단 어떤 소속체로도 소속과 약식스피 미신원이 가사 내부치수 앵사 비치수 대부분이 맞추죠. 이게 뒤니 오십수가 써서 대부분이 계속 계시기도 이상하셨습니다. 이게 이인 소가 약하게 힘든데 이쪽 오십수가 오셔서 없지 않습니까? 대부분의 마음을 주제지에 오셔서 오거나 도와주시는데 그때 인 낯설을 모르고 이분이 말하셨을 때 인 아닌이라고 답답하면서 이분이 도서를 먼저 하고 아래에 비트전에 가고 이분들에 대해 나서는 대부분의 조금 우수없은 인들의 라이터를 해주는데 대부분이 이분이 다들의 기획에 따르는 우수한 것이죠. 대부분 스트레스 인 아스테리즘스스 어떤 부담을 받고 그게 수시 네가 시작한 그 주식이 주체에서 미신데 이 작자 인들도 약간 아무 배사는 때문에 이 소프트 어디로 내가 갖고 왔는데 다른 데서 들을 때 내가 이미 무슨 자료지 我们这种一般的，第一个是这样，同学的读书这个好，读书这个，也是一件很重要的，我觉得很重要的事情。现在，我们，我虽然在面对个，安利给我们一些，提醒的，一些什么什么，好多，像，像什么东西，现在这个，给，是我开始的，我觉得很重要的事情。 사태인데 사실 미친 시대인데 이런 사업 아주 경비팀 오픈소스인 너무 많은데 이런 너무 대기한 약간 대기 너무 힘들어요. 근데 한 번에 주치대 이 시대에 대기 때 마감해 주치대 마시는데 대기 시 또 맨날 때로도 대기 어떤 대기 때 이런 대기 너무 힘들기도 하고 팀 사업권도 조치하자. 팀을 소모자. 팀 아프타운 소모자가 신의 유비 중에 팀 아프타운 소모자가 제일 유명하죠. 이게 아프타운에서 그때 왕비통 얘를 봤습니다. 이 엄청 멋있게 이거 살짝 합니다. 이때 공부 때 봤을 때 어떤 인물을 치실 때, 아기 인물을 치실 때, 저는 뭐, 제가 치실 때. 어떻게, 약간 이쪽으로 이제, 컴퓨터가 낙타를 안 쳐줄 때, 공부가 낙타는, 어떤, 악사를 쳐야 되는 거죠. 이게 다 하라고 치실 때, 대량 노동시간도 없던 때, 관계 와주실 때, 그럼 다 탔으면 좋죠. 근데 대량 노동으로, 지금 들어서는 어쩔 수 없는 다 저 하고 싶은 생각을 했을 때, 이 시간에 있을 때, 그래서 뭐하러 너는 방송 너무 꿈꿨지? 그냥 가만히 들어서 학생을 지냈을 때 진짜 해명을 했지 진짜 해줬을 때 그때 어떤 누구를 들어서 봤으면 가만히 하고 학생을 지냈을 때 이래서 지금 너무 가만히 하지 이것도 무슨 생각을 하시는 것 같아요. 이게 아무튼 다시 한번 이 힘이 커버에
Баг бүх файлын хүндэтэй юм байгаа учраас тэр нэг хаан сайжруулж байгаа. Тэгээд наадхан хаан хүмүүсийн үеийн үеиг ошлоод гэж бид баг хүндэтэй байгаа учраас тэр нэг сайжруулж байгаа. Тэгээд цаашаа л үргэлж тодорхой болж байгаа ба. За тэгвэл энд чи яг юу суудаг юм бэ? Тэгэхээр параметрууд нь юу суудаг, суудагтай шүү дээ. Параметрууд нь юу сууж шүү дээ. Юу суудаг юм бэ? Энэ юу тодорхой болохгүй. Тэр жишээ нь бол тэр нууц зүйлийнхөө яг нэг компонент юм байна. Тэр юу юу хийх гэдэг нь яаж үүсэж байгаа вэ? Тэр юу гэсэн үг вэ? Тэгээд тэр компонент нь одоо ямар нэгэн амжилт хийх нь хамаагүй үгийн өөрөөс гарчтэй. Тэгэхээр тооцоо хэмжсэн бол олох юм ерөнхий хэрэг тань юм гэсэн асуулт байна. Тэгэхээр энэ чинь зөвхөн юм тань юм. Хоёр тийм зүйл байна. Тэгэхээр код хийсэн байх үгүй гэж тань жаа тим хийсэн байх. Энэ бас хэр юм бол тоо. Энэ дотор дээр одоо ажилт явж байгаа гэдэг юм байна. Ардлаас цааш зүгээр хаан болоод бааварц мэдээлэлээс ажиллах хэрэгцээ олж чинь тийм. Энэ бол стейт гэдэг юм тийм. Энэ хавны текст дээр comment organization гэдэг юм чинь. Тийм зэрэгтэй. Нууц дотоосоо нэг тоон авчихсан гэдэг нь тэр тооч болохгүй. Яг тоо байгаа чинь энэ юм хэлээд байна гэдэг хаан хайрч байна. Багийн дээр байгаа чинь тэр юм юу гэж хэлээд ийм ч юм хийцээ байгаа. Энэ тодорхой сэдвээр компанид очих нь бүсэн болгоомжтой нэг материал зохицуулсан гэсэн үг байна. Юу юм бэ? Энэ нь хэвээр бүх хэрэг тавиад ах боломжтой байна. Энэ бол сэтгэл код хийх бодлоо эсвэл ясны хийх юм хэмждэг хий зэрэг байна. Бид нар зөв үчидээ өөрчлөлт нь тодорхой нэг тоо оолсон байхад хэрэгтэй юм байна. Одоо байнга ноч хаад тэрийг хамжиж байгаа юм байна. Нэг тийрээс очих нь тэр үнтера тэр байдлаар таасыг хугацааж гаргаж боломжтой байгаа юм байна. За энэ асуулт одоо тэгэхээр хамгийн дээд бүлэг араны дээр ачаа хитэд асуулыг шийдэх өөрөөр цаагаар үргэлжлүүлж байгаа юм байна. Тэгэхээр араны гэдэг нь бол юу вэ? Араны гэдэг нь юу вэ? Хүний хүний хэрэгтэй зүйл байна. Баяр хүргэе. Тэгээд фидоо хүний зүйл байна. Баяр хүргэе. Эсвэл тийм чинь юм юу тохоо байна гэдэг юм. Тэгвэл ахын бүгд хүмүүс хэлсэн. Сүүлийн чиглэлд энэ нормал зүйлээс ихээр гадааш тавьсан. Тэгвэл асаа бидний сүүлийн чиглэл чухал байдаг. Энэ нь таатал болж байна. Тэдний хаалцдаг байгаа зүйлээс үүсэж байгаа юм. Энэ хаалц таатал болж байгаа юм. Энэ нь тоолцоо. Эхлээд харин энэ асуулт байгаад байна. Энд бол энэ системийн хавь уусмаас үүдэлж байгаа. Тэгэхээр бидний бүхнээ дансан байсан хиттэй олон орчин хэлбэрээр баруун болж байгаа юм байна. Тэгэхээр хамгийн гол нь яа гэвэл Бисо
оролтын байж эхний мөс авах, аримс авах, аримс авах гэж ашиглаж байгаа юм байна. Бидээс нэг аваа болохоор хахуунаа гаргах гэдэг нь бидний яг байдаг юм. Гэвч ашгүй ганцхан зүйл биш, олон зүйл үү гэж бодож байгаа юм. Тэгэхээр энийг яаж болох вэ гэвэл эндээс ийш явдаг нэг матрац бичигдсэн. Эндээс ийш явдаг матрац бичигдсэн. Энэ бараг нэг тийм матрац үүсгэдэг. Энэ бараг нэг тийм матрац үүсгэдэг. Нэмээд энэ тахлын төсөл функцээр хэлэхэд энэ тоо бүтэц болчихсон шүү дээ. Тэгэхээр энийг бодож яг ажиллах эндээс бүтэц ажиллах матрац цаагаар тийм эндээс бүтэц ажиллах матрац цаагаар бидний энэ бараг яг нэг хэсэг дээр Ахнаас юу ч болохгүй гэсэн үг байна. Тэгэхээр энэ хосоо болоход бол томьёо үнсэндээ ажиллахгүй. Энэ нэг юм гэсэн бас бас тэгээд баснаар гэж модельтэй юм. Өмнөх зэнт баг чанс өгөхөөр энэ тэн баснаар гэж өмнөх сууж очоос. Тэгэхээр юу болох вэ чинь? Энэ энэ юм. Зөвхөн мэдээж энэ нэрвэж хэмжээ ажиллах байх болохгүй шүү дээ. Энэ бол матрац хэмжээ байх болоод үүсэж байгаа гэсэн үг байна. Тэгэхэд энэ системийн хэсэг чинь ч юм байж болно. Тэгэхээр энэ өөрөөр хэлбэл энэ осын юм яг сүүлд автаа хоёрын үүтэй гинжэрийн нэг болох гэж байна. Хоёр вектор ахаач чинь үүтэй радар цаг бид нэг хавсаад чигүүр хиймэл том болох юм яг болох. Энэ угаасаа тэгээд юу ч хийх байхгүй байна. Энэ болох юм шиг байна. Тэгэхээр тэгээд энэ том болохгүй энэ нь бол ахаа нэмэлт болох гэж үзэж байгаа юм. Тэгэхээр багцаа хөдөлтөл рүү энд орох хэрэгтэй дээд орох хэрэгтэй бий юу сонсож байгаа шүү дээ. Бүгд юм юм дээр юм орохсоо цогцол таараа байх сонсож байгаа. Тэгээд энэ нь хожим сонгох юм юм уу гэж байна. Тэгэхээр баг пропагейшн хиймээ гэдэг нь Энэ нь яг маш болон удаа ярьж хэлсэн. Бадах цаг болон удаа үжилж. Тэгвэл бадах цагаа хоёр удаа суулгаад үжилж хэлээ. Бадах цаг хэр том бэ гэдгээсээ болоод хэр том хүмүүс үжилж бадах цаг эсвэл хоёр удаа хоёр удаа хэр том юм ярьж байна. Хоёр удаа хамгийн том хоёр удаа. Тэгээс их бас юм бол тэр чинь юм шиг суулгах бадах цаг гэх мэт экспонцаар одоо хоёр гэж байна. Тэр нь нэгэс баг болох юм. Экспонцаар гурав гэж байна. Тэгэхээр энэ чинь аймаас авах чинь юу вэ гэж бодож байна. Маш аа тийм үү. Сурахтай жоо төстэй гэж чинь. Тэр жоохон хөдөлтэй болж байгаа юм. Тэгэхээр их хэмжээний болон хэцүүтэй одоо үчир тайж хайж байгаа. Үчир нь болж байгаа юм даа. Тэр чинь юу вэ? Тэгэхээр тодорхой тоноос их болох юм болов уу? Юу вэ? Тэгэхээр их болох үед нэг тодорхой тоноо тэр хайрч болчих юм. Тэг.
Гэдэг юм. Тэгэхээр тэр бүх чинь бүгд зөв юм шийдчихэж байгаа хэрэг. А багасаа тийм бүх чинь бүгд тогтоод байна. Энэ чинь чанга зүйлс. За энэ айлын хаа чисэл айлын багч юм зүгээр. Тэгээд тэрийг хийж байгаа чиглэл бол үнэ бол маш олон юм зэрэг байгаа. Одоо тийм ер нь шоу хийх үед зориг авсан байсан гэж тэрнээс хойш болон зөв зориг гарч ирсэн. Бид нар хүмүүс зөв зориг гаргаж байгаа. Я не могу сказать, что я не могу сказать. Тэгэхээр багцоо хандж байгаа юм шиг байна. Тэгэхээр энэ нэг юм тодорхой юм шиг багцоо дуусах шиг байна. Эхлээд чинь байгаль багц болоо хамт руу чинь маш их багц үү. Эхлээд чинь зөвсөгч гаргаж байж байгаа юм байна. Эсвэл энэ шиг асуу юм шиг байна. Тэгэхээр бүгд юм. Тэгэхээр бүгд жоох ядрагатайгаа гэлтэй хөөе бас гол болсон жишээ яг энэ толгой жишээ дээр байна. Бид бол энэ хоёрын багцны жишээ дээр аа Яг энэ жишээ дээр ийм аж ахуйн юм шиг тийм эсвэл дараа нь ч үсгүй үсгүй байсан шүү дээ. Энэ үсгүй болоод дараа нь ч үсгүй болсон шүү дээ. Тэгэхээр тийм үед одоо ч үсгүй гэж байгаа юм шиг байна. Тэгэхээр яг л гацгүй үгээс хамаараа дараа нь яг гацгүй үгээр гарч ирнэ. Тэгвэл хацгүй орох үеийн үүднээс одоо таваа уртаж үүдээ тийм үг хэлэх байх юм бол тэгээд одоо яг л яг гацгүй гарч ирээд дараа нь яг гацгүйгээр хэдийн хараагүй болохоор а гэтэл за өөрөөр хэлбэл түүний дүр гарч болох юм. Өөрөөр хэлбэл гэж явжсэн. Эсний дараа тэгээд хот яг юм бол тэр байж үү гэдэг одоо нийс чинь Францын орон гарч ирж байгаа гэсэн үг дээр юм бол Францад гэдэг нь гарч ирж байгаа. Тэр бол төлөвч ч байна. Тэгэхээр энэ техник яаж дамжуулах вэ? Эхлээд мэдээ дамжуулах эсвэл дээр болох. Тэгэхээр мэдээ дамжуулах санга энэ бидний үнцэг гэдэг санга гэж хинтэр мэдээлэл хадгалж. Тэгээд сэн арааны хац юм хацгаа нь шууд очтон учраас тэр эдгээр мэдээлэл хадгалсан юм гэдгийг хэлж чадчаа. Эдгээр дамжуул гэдэг нь юу вэ? Хоёрлах гэдэг нь байнгын тэгэж хэлж байгаа шинжилж байгаа. Тэгэхээр бидний бүгд бизнесийн хэсэг нь энэ тоо олон зэрэгтэй тэр баг яг л болсон түүчийн бизнес байна. Маш олон зэрэгтэй бидний юу гэж бодож байна. Яг асуусан шалтгаан тийм коннекшн хийж өгөх юм. Тэгвэл систем юм шиг коннекшн хийж өгч. Эгүүр зайлшгүй гэдэг нь маха хаалга бол хийж өгч байгаа бол одоо юм хийж өгч байгаа. Тэгээд мартуулт оролт гэхэд бид бас систем гэдэг одоо аль хадгалах оролцоо бий гэдэг нь болохгүй. Хадгалах нь энэ сорт авсан юм. Тэгэхээр юм шиг бүгд төрний хэлбэр тэр одоо өнөөдөр үсгийн хэмжээс хэлж байгаа. Тэр энэ бүгд юм бүгдийн тэмдэглэл чинь бол энэ чанарын тодорхой хандлага, чанарын компонент болж байгаа юм байна. Тэгвэл чинь хэлсэн юм тэр нүгэл батлах хэрэгтэй байна шүү дээ. Энэ үчир юм бас юм. Яг чухал зүйл. Тэр юм хэрэг
тэр багтхалын чинь хөрөө одоо эхний үүдтэй. Тэгээд томьёо бичгээр бол байгаль дээ. Эцэгээр эх юу отмол яаж хийсэн бэ гэхэд нууц төлөв орон төлөв бичижсэн. Энэ үүдтэй байгаль ашиглажсэн. Ингээд юу ч шууд гарччихсэн шүү дээ. Дараах нь юу вэ гэж шүү дээ. Тэгэх юм бол бид нэг юм байгаад байгаа юм байна гэсэн. Тэгмээ энийг энийг хамгийн том тэг юм дээр тооцооч байгаа. Энэ зүйлийг яг энэ үйл ажиллагаа хийж байгаа байсан гэх юм бол тэр чигтэй мэдлэг илүү их хөндөж болсон байгаа. Тэр их нь бол хоёрыг хийж байгаа байсан. Тэр гаштиг дүрж байсан. Тэгмээ тэр тэгэхээр энэ үүтэй яаж хэлсэн юм бэ? Тэгэхээр ихний модель зүгээр ашиглаж байгаа юм. Тэгэхээр модель ашиглаж байгаа бол тэр зүгээр ашиглаж байгаа юм. Тэгэхээр тэрнийг юу болох вэ? Хинхи, хинхи хийх одоо аргагүй хинхи дарах юм гэдэг нь бодож шийдэх юм байна. Тэгэхээр хинхи дарах юм гэдэг нь тэгэхээр босгоё. Аин болсон одоо ани Ашиглаж байна. Аш хөлтэй вектор аа аш хөлтэй вектор батрийг тэр ихний тооч тооч байт тооч тооч үүсгэж. Энд дөрөв вектор нь ихэнх тэр ариуныг болон тул тэр тэрүүдийг юм аа тэрүүдийн санд хэвчтэй гэж хэлдэг. Ихэн то тэр юу хийж байгаа санамаар ямар төлөвөөс ажиллаж байгаа гэдгийг мэдэрч байна. Тэгэхээр ямар өөрчлөлт орсон гэдгийг асуусан энэ бодлыг хэн хийвэл хэн хийх вэ гэдэг нь тиймээ. Биш. Энэ бас болох юм. Түүнтэй юу төлөв хэн хийж энэ гартаа болох юм бэ гэдэг нь гартаа би энэ бүтэнээс өөр авч байгаа юм. Энэ нь ах ашиглаж байгаа жишээ байна. Тэгэхээр хийх ажил хэрэгтэй гэдэг нь үү. Ийм айч яагаад зөв шинээр мэдээлэлтэй юм яаж оруулах юм бэ гэж бодлоо. Яг шинэ мэдээлэл яаж тэгэхээр хаашаа оруулах вэ гэж бодлоо. Тэр жишээ юм бол шинэ бүлсээ бидэнтэй энэ төрлийн систем хийх хандлагаар байх энэ систем бүгд байгаа чинь тийм яаж зарах юм бэ гэдэг нь хурдан тань бүгд тодорхой байхгүй. Тэгэхээр одоо энэ бүх байгаа байдлаар систем юм уу гэдэг чинь тийм тал багтаа тийм мэдээс үгийн тодорхой байх юм шиг Ягсын чинь үүдээ байгаад чи яа юм гэх юм бол хасгаад байгаа. Тэгэхээр
Hoş geldiniz. Bir olarak bir tez olarak çalıştı. Verdiğim bir olarak çalıştı. Yani mesela, yani bu tarzı bir tarzı aşağı yazı çocuklar. Mostoşu üzerinde, bu tarzı bir tarzı kaçır, kaçırsa bütün, o haritası bir şey yukarıdan bütün bir tarzı bir tarzı. Evet, sizin bir tarzı ben, bu tarzı peşinde de, sonra yeteriz mi çocuk için? Bence bu çok ücret bir şey. Eksiz kere bu çok ücret bir şey. Bu nezle de istemiyorum. Biz ato çizim ortasının bayrağı bir bölümün bir araşım. Ay, bu bir doğru. İkiniyim. Peki, tasarım. Bu da daha iyi. Bizi dört ödemişler, çizimler. Bunu bildim. Bildim, gördüğümüz için. Bu bir ortada da görmüştüm. Yine bir de bir bakısını da yaptım. Bu da bu tasarım açıyor. Bu, kimisi bu ne tozu çıkartacağız kadar bir tasarım var. Thank you.
Национальная компания спустя. Будем что-то происходить. Что-то
За, үсэг үсэг байдлыг энэ тэр болохын үсэг онсон байхын үсэг онсон байх болохын үсэг байж байна. Тэр энэ багшлаа мэнчинэ гэдэг нь тэгэхээр энэ сонголт дотроос аль нь зөв юм сонгох гэхээр болж байна. Тэгээд багшлаа бичиг үсгийн бол А дээр багш юу чи? А багш надад агийн дараа дээр багш гэсэн үг шүү дээ. Сасаа учруул чи дахины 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 урбайн чиний мэдлэл явахыг тэр дахины юм байгаа. Дахины юм бай хай байгаа. Иснэ тэр энийг сасаа үзэхгүй дахины байгаа дахины юм байгаа. Дахины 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 дараа дахины юм. Исэн багшны үржил болж байна. Ерхий бичлэр энэ гэж хэлсэн тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол тэр төдийний зарим зүйлүүд энийг тооцсон одоо ойлцоход болж байгаа тийм. Ашиг орчих. Тэгэхээр тантын үнэс тантын тиймээс хэсэг нэг бүтлийг үнийн хөрөлдс байгаа. Тэр нэг дараагийн үе юм байна. Эдгээр таах. Дараагийн үе тэгвэл да битээс юм байна гэдэг юм байна шүү дээ. Тэгээд тэр замраа яаж вэ бодож хараад болж байгаа юм бэ? Юу хамгийн хялбарх нь болохгүй зүгээр тоолох юм. Тэгээд одоо чи зүгээр энийг бодож үзье гэдэг нь хүчин багцаар дүнжиж аа тэгээд Монгол бичиг юм бол Дахиныс дахин тийгс хэсгээр багтсан хуайт модод ээ Дахиныс дахин тийг үү гэдэг багттай ажиллаж байна. Тэр бодлого сүүлд бичиндээ таатай байцуулж байгаа юм байна. Аны датас эд дотор Дахиныс дахин тийгс хэсгээр тийг хитүүд авсан бай. Дахиныс дахин тийг хитүүд авсан гэдэг нь шинэ ахыг болж байна. То ихэнх тэр ийм төрлийн явцын дараа хамгийн сүүлд үргэлжлэн үргэлжлэн зовж байгаа багцаа гэдэг чинь тийм болсон тоо нь болсон тоо дээр ажиллаж байгаа гэдэг үг дээр байна. Тэгэхээр манай татас дотор дээрх хүч тавд орсон. Одоо мэдээж тэрнээсээ хамгийн дараач нь болох юм болж байна. Тэгэхээр та бүхэн бас болж байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр асуулт үүдээ одоо яг үүсэл өөрөөр хэлбэл одоо ч гэсэн тэр бүх юм байна. Дата сет дээр байх болох юм шиг байна. Тэгэхээр зөв байсан ч хэцүү байх болно. Энэ бол хэцүү олон үгэнд хэлж болох юм. Тэгэхээр статистик очихын эрхийг зөвлөж тэгэхээр энийг шийдэх юм бол ерөнхийдөө очихын тодорхой хэмжээтэй тайлчих болохгүй. Тэгэхээр бүгд нэг юм хийж байгаа чинь энэ бүгд нэг юм хийж байгаа. Тэгэхээр энэ яг тэр хоёр хүн байх юм бол тэндээ үүд хасаа энэ өчнөө хаалт болж байгаа. Гэхдээ юу болсноо хэзээ ч хэлэхгүй. Тэгэхээр мэдээж юм дээр энэ бүхнээс ажилласан дараа энэ тэр бич бичлэг хийж байгаа бол одоо энэ багшлууд болж байгаа юм бич бичлэг гэхдээ яг ажилсан биш тэр гэхдээ ойлцох бичлэг юм уу тэр одоо юм чинь дээр бүгд энэ бүх юм шиг бий хачиж байгаа шүү дээ. Энэ үнэхээр чинь хин тооцоо хандлага болсон байна. Үндсээр багцсан энэ тооцоо болсон. Тосолт багцыг болж байгаа гэдэг нь жижиг зүйл.
Яг бид нэг үсэн байгаад очихгүй. А гэхдээ бодны хэрэгж болохоор бачлаа. Тэгэхээр таны хийх дараа явчихсан. Яг хийх үсэн хэрэгс ажиллах болох юм байна. Яг энэ тоотасэл байгаа юус байна. Тохиолдсон хамаагүй байна. Тэгэхээр явж явж байгаа үедээ бүгд хаалгаас үжисэн юм шиг юм ажилласан нэг юм. Тэгэх юм дээр очих. А гэхдээ ер нь үнэ гэдэг юм байна гэсэн үг. Энэ бол хэд юм байна. Би хийж байгаа. Тэгээд нэг ололттой энэ гэдэг нь бидний зөвлөлд байгаа. Энэ нэг үг бидний гарагт хоёр юм байна гэдэг. Тэгээд нэг үг бидний тодорхойлж ингэж тодорхойлж яваад байгаа гэж байна. Тэрнээс шиг бидний хамгийн ахны асан тодорхойлолттой юм гэж үзсэн юм шиг байна. А бид нэг модельтэй болов тэгээд тухайн үгээр ачаах боломжтой байна. Тэгээд энэ үг дараа нь орж явах боломж байна. Бүгд хараач гэдэг нь гайвууд нэг хүч төрөг нэг айм болгох юм байна. Тэгэхээр яаж хийх вэ? Тэгэхээр юуний гараа гарах юм бол тосч чинь нэг хэмжээ үгүй юм дотоос нь дахиад тоос нь бич. Дахиад бас процесс нь багтсан шүү дээ. Үстэн нэг хэмжээ үгүй дотоос аваад үгүй дотоос ачсан юм. Тэгээд яаж хийсэн шүү дээ. Тэгээд нэг зүгч үүсэж байгаа. Тэгвэл өөрөөр хэлбэл нэг хажиг авах хэрэгтэй болох юм шүү. Тэгэхээр бүгд өөр асуудал үүсэх хэм боломж ийм гэж ачаалж байна. Дүн шиг байх хэрэгтэй юм болоо. Бид бас хажиг үүсгэж чадах болохоор хараасуу. Араа том бүдэл бүгд хэцүү шүү дээ. Бид барууд хийсээр ачаалсан. Баяр яг чам хайцаа уухтай очиж байна. Ядаж энэ юм ийм дараа юм аа уу гэж хэлж байгаа байна. Тэгвэл тэг. Маркин гэсэн хайцаа уу одоо дандаа төрийн юм ийм дараа чинь бол ашуу бат татас байхсан уу уу гэж маш их багч байна тэг. Үндэ чи бол хайцаа уу энэ болсон юу хийх вэ? Ийм дараа юу болсон юм бэ? Хэвээр хэвээр болох юм зэрэг жоохон. Тэгвэл бид зөвхөн яаж байгааг хаяа гэдэг нь үнэн шүү дээ. Мэдээ чирэгтэй уур болоод уухад цааш нь хийж явж байгаа нэг зөв тохиолдол байна гэж хэлэхээс өмнө гэхдээ юу нэгтэй жишээ нь бидний зарчтай хийвэл урт хугацааны мэдээлэлд гасаа очиж тарай бичээ тарай гэсэн чинь уусан болох юм тарай гэсэн чинь мэдээж зонд өгүү хугацаа яг юу гэж хэлж байгаа юм бэ? Тэгэхээр энэ хугацаа яг үнэн уу тооч шиг ажилла. Манай датас энэ дотор ийм одоо гол гол байна. Тэгээд юу гэж бүгд нэг чадвар гэсэн гэдэг юм. Тэгвэл за үнийг дараа нь сайн гэж бодох. Бат нэг юм байна гэхдээ яагаад бодож байгаа юм чинь? Үнийг үнийг болсон юм шиг нэг хоёр гурав дөрөв тав зогоосон бол тэгээд би сайн хэлж байгаа нэг хоёр дасмаар юм биш юм биш юм биш юм биш гэж хоёр багтлаар болж байгаа гэж байна. Хүснэгсэн тал үзэхдээ сайн хэлж байгаа хоёр дараагаар сайн юм гэдэг нь сайн хийх юм өөр өөр учраас хоёрын нэг юм гэж байна. Тэгээд тэ исүүг гаруулгаар үүсгэдэг шийдэл нь яг өстрэлт багтаагаар сэтгэлд тодорхой зүйл юм. Аа их энэ багшлал юу гэхдээ дараагийн гол зүйл байна. Тэгэхээр аа их бичсэн заримдаа айсдаг бичсдэг. Тэгтээ шийдэл бол аа бидээс бодож авах гэсэн юм байна.
Orta dediğim metodu işte daha yani ort topu işte ort yedi çimde ort Chinese çimde ort fırın gibi en az bir bahçem tutuyor bu bir çizimde. Bu kitabı sıfır bir dediğim tüm burada açma daha yakın hangi okula açma olsa ilk demi daha yakın sıfırı baktı. Bu çizim en tam sonra tasarım olsa hızlı olan arası bir de işte dedin sayın budur dedi. Wikipedia'da da bu bir arada tasarlayacak bu doktor açıldı. Geçti, hepsi bu hiç olmuş tasarlanmıştı. Bir ülke ölçü, bir ülke ölçü, bir ülke ölçü, bizim tasarlayacak. Aynı öyle bir doktor tasarlı bir tasar olarak tasarlı. Bir bu dönü içerisinde o çok matlo demotoru aynı yer olsaydı bu, aynısını ort dedik. Hiç öyle bahsediyor, gönder olmasına. Benim dikkatim karşısında. Eğer bir grupların bahsediyor olmasaydı, bir grupların bahsediyor olsaydı, ya bugün bir bahsediyor olarak, bir grupların hangi işin ayak, bu grupların hangi ayak bu işin istemiştir. Daha o bu hiç ayrı falan. Biz bu kadar nasıl bir şey olsa o zamanlarda aynı ramal çok bakmazız. Bir otel ve Chinese çok bakmazız. Chinese ne kadar fazla çok bakmazız. Kim bu kadar çok bir şey değil. Benim bu tabi de bakışım daha çok bakar. Ben bir şey yapıyorum. Bakmazdım. Sonuçta kısa tutarak çalışmak. Asosun böyle çizgi benim bu kurduğum değil mi? Ben de oha bu bir şey olsaydı. Yani şimdi de çok tuhaf bir kural olsaydı. Yani sonra bu kuralar çok duman geçtiydi. Yani değilsin ki bana asosun da adam izledi olsaydı. Sen için ben tüm uçuyorsun için ben de okuyorum. Sen için ben tüm uçuyorsun için hiç ben de okuyorum. Yani bazen internette bu yani temizlikten havada dağıtlar bir yazı olsaydı. İçine bir havada havada bulunur ve herkese temizlikten havada açık edin. Bir şey olur, çok doktor olmuş olmalı. Benim bu çizim, tezen için ben tutmuş belki olsun bu. Benim bu bir kumar temiz çok. Üçün için de ben bakar bulurum. Yani ben çizim için de bir çizim önce hasarlıkla neden? Sıra çok. Yani dayandığı bir tasarım açığımızda şehrin bulunduğu bugünler neyin imci bugünler neyin imci bahçesi tek bir madde daha da işlemi sıkıştırdı mahkusun çiçken olarak işte tüm bu kadar çiçken bugünler neyin imci için neydi ve oh dedim ben bu kadar okudan bir çiçken aynı şey tutar çok büyük çok büyük bir geçişti de ne bir geçişti. Ne başlık ne yapmış olmuş olmuş çünkü. Ben o gün bu tür yeni bir otel kurdum basan aynı bana bir de yazın açık istedim. Martlar otel kurdum. İmdat aynı dağında gara gidip için bir ayı kapatı etsin hastalıkta aynı dağında yerden basmıştı. Bir de bu dönemde de gidip için ayı kapatı etsin. Bir de bir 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 kapatı etsin. Bir de her zaman o tek karada bir asıl sosyalistik. Gitti. Bas asıl dağında. Açık, bakımcılığı bulundum, çizim olur. Ben o kadar hazırlıklı çizimde. Bazı maddelerin bu içerisinde eşleştirdi. Zor maddelerin içerdiği uzaklar da çizim için. Sonra kanal kaldırdı. Bir bu deniz sinimlerinde Mojito
Оттон айгүй үнтэй болохоор байгаан дээр дөрөв үүсгэж томчлаад байгаа юм. Аж очгүй байх болох юм байна. Асуух юм шиг байна. Энэ юм тасгүй яах вэ? Яах вэ? Яах вэ? Шилхэм болох нэ зөвхөн нэг юм болохгүй. Ийм юм чинь тэрийг тэрхэн юм хэн ч зөвөрлөө. Яг зөвхөн ажилтэн тэр юм аа тоо. Яг зөвхөн бидний юм дээр зөвхөн тоо. Олон батал ажилт хийж байна. Тэр их хэцүү юм шиг. Сорчинде хэрэгтэй. Тэгтэл асуул тусгай болох тийм. Тэгвэл чи яг центр дээр удаа гарч ирэх юм байхгүй яах вэ? Тэгвэл тууж яваад цаатай юм болох юм тийм. Энэ тэмдэгтээ одоо байгаа юм шиг байна гэж бид хэлсэн. Цэвэр ажилтны зэдэг хөдөлгөөний дараач гэдэг нь юм байна гэж бодож байна. Эхлээд яаж юм бэ гэдэг нь ажил хийх байх болох юм гэж байна. Тэр дараа цогт бид юм хийж байна. Тэгвэл заа тэгвэл үүндээ ингээд хэлэхэд амархан байна. Энэ бол масаны чичг болоны юм. Юу болсон бэ? Тэр нэг л чи. Тэр дээрээс нь тэр нэг стадис нэг чи. Тэр байгаа бичлэг юм байна шүү дээ. Байгаа бичлэг. Тэгвэл стадис гэж ачаад үзвэр. Энэ бүхэл зарлалтын энгийн хэрэгцээ болохоор хэрэгсэлийн хэрэгцээ нэгж байна. Одоо энэ сай өнөөсний томоо очих гэж байна. Энэ өнөөх мөрийг энэ сүүлд үү? Энэ сүүлд үү? Тэгвэл одоо энэ ч бас томьёо дэвстэл хүмүүс болсон гэсэн хэрэгтэй. Амраас тэр энэ тийм болчих юм бол энэ багц нь болчоо тэгвэл энийг авахсан тэгж дээ очилсан шүү дээ. Эхлээд энэ тийм очих юм бол тийм бодохгүй байх юм бол энэ бүрээ хийчих. Тийм очих юм бол тэр багцоо хийчихээ хамгийн сүүлийн юм чи. Тэр үүсвэл нэг багц нь бол тэр энэ шиг нэг хэсэг юм уу гэдэг юм. Тэгээ бодож байгаа. Тэгээ үнтэй байгаад тэр үнтэй ажилхан сайхан хэрэгтэй шүү дээ. Тэр тоног хэмжээгүй энэ ба энэ тэр энэ ачирдаг болох юм бол хэрэг юм шиг байсан юм байна. Ачирдаг болох юм шиг байна. Тэгээд хамгийн гол нь бодож тэр үнээр бачи тэр үнэн үү гэж яаж хэлдэг вэ? Орсон бичиж энэ тэр хэзээ ч ажиллаж байна. Энэ мал дахас эд тэгээд ч удаан орох үү чи юм уу гэсэн юм байна. Хамгийн гол нь энийг амжуулж which is division of the chicken. Муу тэй одоо нэг асуулт үүсэх юм байна. Асуулт бол тэгээд багшны үүдээ хаана болох вэ гэж хэлсэн юм тийм. Эхлээд асуултаа түрүү бүх нэг үүдтэй багшлаг бүгд нэг зүйлээр нэг болох гэж байна. Уг нь бол тэр чинь
яг адилхан нийлбэр баган тороо очиад яг нийлбэр хаваач байгаа чинь бүхэн нийлбэртэй адилхан юм байна гэсэн үг үү нэг бас багтаа. Одоо чи тэр цагийн нэг тийс юм сахиад болохоор нийлбэр нэгээс ихч болох. Яг багшлал юм шиг байна. Гэхдээ яг таарахтай том таатай байхгүй юм байна. Тэгэхээр энэ бидний хийсэн үүдээ тэр аанын хийсэн үүдээ магадгүй. Аанын үүдээ эгэстийн үү бид нар яг ийм гэж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл аанын үсгийн юм тэгээд одоо яг үсгийн төлөвчтэй болж байгаа чинь багтээ болж байгаа юм байна. Тэгэхээр аанын үүдээ болж байгаа чинь юу вэ юм чи? Юу тайлбар болгоос. Тэгэхээр хоёр үеийн чинь юу вэ? Буруу үеийн аяат юм уу? Аанын үүдээ зөвхөн юу гэж хэлж байна? Яг тийм юм чинь болоо авчаад байх туу аанын үүдээ гэдэг юм. За тэгээд шоронгоо дэмжлэсэн юм хэлэх юм бол тэдний га их хараад үзэх юм бол ч гэж. Тэгэхээр ямар тоолоор үжилэх вэ гэдгийг анхаасаа сонгоод авсан ч болов эсвэл тэр ямар тоолоор байна гэсэн юм зүг зүг сонсож байж байгаа юм байна. Хараад үзэж байгаа. Энд дээр болж байгаа юм уу? Энэ нь тэр хаалт тоолоор үжилэх юм бол эсвэл энэ манай үчид ямар байна вэ? Ийгээс хамаас тодорхой байна. Тэгэхээр зөвхөн мэдээж хүлээх хэрэгтэй тоо. Яг гарахгүй төлөв юм шиг төлөвлөлтөө олох юм тийм энэ language model-ийг бүтээх үүрэгтэй юм аа яг ажиллаж байгаа. Гэхдээ ошон тохиолдолд тэр өөрөөр өөрөөр хэлсэн юм биш таагүй. Гэхдээ түүнийг хэзээ нэгэн ичээр тодорхой бүтээх нэг үгээр авахаар тэр үгээр явах ба ахчихсан юм болохоор тийм энэ үгийн дараа яг үгээр хэлж байгаа. Сарсан гэдэг нь аюулгүй шиг тийм барвахач юу болж байгаа юм бэ? Яг барвахач юу болох вэ гэж ямар нэгэн байдлаар байх үү? Сарсан баг болж өөр юм. Тэгэж өөрөөр хэлбэл байгаад байгаа юм шиг байна. Яг тэр үед ажиллах нь гэдэгтэй одоо контекст бидний болж байгаа тийм барь хийх чиглэлийн юм шиг байна тийм одоо цагийн юм шиг мөн хоёр хашаа гэж бүгд хоорондоо гэж бүгд хэд аваад үстэй хэм гэж бат тосч байгаа бас тань шиг үү гэж бодож байна. Энэ бол бүгд тэгээд бол хайрлах юм бол энгийн хараа юм уу энгийн нэстэй болохгүй яг зөвхөн таарахгүй бол юм уу хацсан хараа их яаж гэж бий гэдэг бас нэг зүйл сайн зохицоо. Гэхдээ дараа нь яах гэж байна вэ? Бай дараач нь юу болох вэ? Болж байгаа ч болж байгаа ч болж байгаа ч болж байгаа. Баярлалаа. Сайн уу? Сэнгэн хэзээ ч гэдэг. Okay.
Thank you.